Үгүй улсын хурлын дарга энх болт улс аймагт ажиллаж байна. Өнөөдөр тэрээр аймгийн иргэдтэй уулзаж орон нутгийг тулгарч байгаа асуудлын талаар иргэдийн санал бодлыг сонслоо. Мөн улсын хурлын намрын чуулга нар баталсан эрх зүйн шинжилгээний талаар орон нутгийн иргэдэд дэлгэрэнгүй мэдээлэл өглөө. Улсын хурлын дарга уулзалт хийхэд энэ жил төр нийгмийн нэр сэтгэлтэн Сэдэн Балын мэндэлсний 100 жилийн ойг тэмдэглэх тогтоол гаргаж, Маршал Сэдэн Балын төрд үзүүлсэн үүрэг гавьяаг олон нийтэд таниулан сурталч харах хэмжээг улсын даяар зохион байгуулсныг онцоллоо. Хоёр улс орныг эдийн засгийн хүндрэлээс гаргах гол зорилт тавьсан жил гэдгийг тэрээр хэлээд, намрын чуулганы үеэр эдийн засгийн нөхцөл байдлыг сайжруулах чиглэлээр баталсан хууль эрх зүйн шинжилгээний тухай орон нутгийн иргэдэд танилцууллаа. 2016 оны эцсийн байдлаар манай улсын эдийн засаг 0.1% өсөлттэй гарах урьдчилсан тооцоо гарсан. 2017 оны эцс гэхэд энэ хэмжээг 3% түргэх зорилт тавин ажиллаж байгаа тухайга мэдээлсэн байна. 2018 онд бол 5.1%, 2019 онд бол 7.1% одоо хүрэх ийм одоо төлөв байдалтай байна гэж бид бол ингэж тооцсон байгаа. За, гадаадын хөрөнгө оруулалтын хэмжээг энэ одоо дунд хугацаанд нэлээд одоо татах эрх зүйн орчныг сайжруулах ийм нөхцөл бололцоог нь бүрдүүлсний үндсэн дээр бол нэг жилдээ 2 тэрбум хүртэлх Америк доллартай тэнцэх хэмжээний гадаадын хөрөнгө оруулалтыг Монгол улсад одоо оруулдаг болгох ийм зорилт төвшүүлсэн байгаа. За, экспортыг нэг 4.9 тэрбум Америк долларт хүргэх зорилтыг төвшүүлсэн байж байгаа. Улаанбаатараас 1000 гаруй километр зайд алслагдсан Увс аймгийн хувьд зам харилцааг сайжруулах үйлдвэрлэлийг дэмжиж иргэдийг ажил орлоготой болгох бодлого чухал байгааг орон нутгийнхан хэлж байна. Улаанбаатар улаан хөмбөгийг холбосон хатуу учиртай хар зам одоо нэгэ итвэхтэй явж байсан. Тэгээ одоо энэ жаахан цогсон байдалд орчлоо. Энэ жилийг одоо цааш нь эрчимжүүлж холбож өгөх юм бол одоо бидний амьдралд маш чухал тулгунтсан ажлын нэг байнамаа. Одоо хүний хариулт малд биш, зэрлэг амьтанд одоо гарч манай аймгийн эргэн тойрон одоо байдал хүнд чаа уучнаас сайд минь одоо гарч манай аймгийн явуулын зовртоор одоо өхийг хүсч байна. Засгийн газраас үйлдвэрчлэлтийг дэмжих 2100 хөтөлбөр оталсан. Энэ хүрээнд аймаг бүрт хамгийн эрэлттэй үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх бодлого барьж байгаа. Түүнчлэн төсвөө давж биелүүлсэн аймаг орон нутаг тухайн төсвийг орон нутагтаа зарцуулах боломжийг хуулийн хүрээнд бүрдүүлсэн зэрэг үйлдвэрлэлийн чиглэлд хэрэгжүүлж байгаа ажлын талаар энэ үеэр мөн иргэдэд танилцуулсан юм. Улсын хурл намрын чуулганаараа бие даасан 22 хууль баталж 190 хуульд нэмэлт өөрчлөлт оруулж улсын хурлын 59 тогтоол хэлэлцэн баталжээ. Улсын хурлын дарга Ховд, Баян Улгийн аймагуудад мөн ажиллана. Улсын санхүүжүүлэх үгүй гэдэг нь өөр